Зээ, өглөөний бараг 6 цаг болж байна. Бид одоо ингээд хотоос хөдлөх гэж байна. Зээ, хөндийгийн хөгжил тийшээ явж байна даа. Олон нуруу хөндий нар мандаж байна. Төрүүлээ. За, нар бүр ингээд тийшээ хараад ирсэн шүү. Доошоо олон нуурын хөндий нуурнууд. Манай хоёр. Дөрөв байсан, гурав болсон. Дөрөв байсан, нэг байлдагч алдсан. Хөл нь толгой тэгээд доошоо урвуучлаа. Шууд дээшээ асга руугаа дээшээ өгсөд үү. Тэр дээрээс ингэж бууж ирлээ. Нэлээн дээгүүр очсон ингээд. Ишиг даасгатай хэсэг рүү явж. Энийг хавцал руу орсон аим бөхчин болж байна тий. Аа, температур тэгэл нэг дулаараад нэг хөтрээл. Одоо нар дээрээс ийгээд хүртэл жоохон дулаарах байлгүй, өнөөдөр гоё өдөр өнөө. Тэрээс нэг хөрхрөө минь урсчаал. Цаашид нэг тавиад одоо нуур руу орно доо. За, нуур маань гол хэсгээр хөлдүү байна. За, хэсгээрээ жоохон гэсэнгэрдүү маягтай. Дээрээс наа нэг хүрхрээ бас хөлдүү байна. За, ингээд нууртай хэсгээс дээш ингээд шууд дээш өндөр авч байна. За, тийш өндөр авлаа хийжлээ да. Сайн явах юм аа. За, бид нар доошоо дахиад амаа уруудаж байна. Тэр цаад талын нуруугаар ингээд дээшээ өгсөй гэж харлаа. Тэгээд их олон чулуутай дээгүүрээ жоохон цас мөстөө жоохон өгсүүрэх юм байна. Тэгээд ер нь энүүгээр өсөх боломжгүй юм байна. Хүнд нөхцөлтэй эрсдэлтэй байна гээд доошоо одоо уруудаад тэр доод талын жоохон асгатай хэсэг нэг дээшээ өгсөн байсан, тэрүүгээр дээшээ өгсөхөөр боллоо. За, доошоо уруудаад энэ нэг жижигхэн нуур байна. Эндээс яг ингээд дэглий цагааны нүүр хэсэг харагдаж байна. Ийшээ явж байгаад дээшээ явсан зам байна. Нэг амаар дээшээ өгсөж байгаа л тэгэл дээшээ гарах юм шиг байна. За, энэ дээшээ тэг ам дагаа цастай явж байна. За, ямар ч нэлээд дээшээ явч та тий. Гэж л найдаж байна гэж. Одоо хаана байгаа мэдэхгүй байна вэ гэхдээ энүүгээр энэ сайхан хад алхалтай байна. Энэ сайхан өндөр юм байна. Гоё юм байна өө. За бараг л явж энэ хадан дээр жоохон андаатах. Энэ дараас ирсэж. Араа алхаад зогсчод шүү дээ. Харин тэгнэ жоо. Өгсүүрл юм байна. Йоо, эргэсэн ч бараг толгой эргэж. За үүнийг л гоё гэхгүй юм бол өөр юу гоё гэх юм бэ? Миний Монголын ард иргэдээ. Аа. Одоо наас руу ч орчих. Ийш юу? Аа үгүй. Наа. Энэ тал руугаа юу? Өө тгий тгий. Тэгээд дээд талын цаад талаар тойроо гараад ир. Тгий тгий. Наа тасаар чинь тэгэж. Дээгүүр явах. Энэ тасаар явна гэж хотлаа мань гэсэн. Нэг орсон чинь гоё энүүгээр авчих. Хярдаг хэр цас сөмөрх юм байгаа юм те одоо. Энэ дээшээгээ хэр цас сөмөрдөг юм бэ өө? Айгүй л дээшээгээ мөстэй байлгүй. Зэ. Энэ цас бага зэргийн жоохон гулгаатай байгаа тул бид нар хадаараа явж байна. Доор нь мөснөөс хойш тэдлийн цас нь гулгаад байдаг. За одоо удахгүй гарлаа. Явж Шаагадаг шаагадаг. Шаахгүй юу зөндөө зам байна. Айгуу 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 айгуу. За энэ хажуу талынх нь зүүн талынх нь гэх юм. Зүүн талын нэг их цастай ам нь байна. Энэ бид нэр гарч ирсэн ам нь байна. Яг голоор нь хадаараа ингээл явж гин да. Сул сул ихтэй юм аа. За эндээс тэглээс цагааны үзэмж нэг иймэрдүү харагдаж байна. Хаста сүрдэм юм өө. Жоох өндөрлөг дээр гарчсан толгой молгой өргөц огцон бодлохоор. За ямар ч тавцан дээр гараад ирлээ тий. Тэхөө мөн үү? Тэгж их зөв үү? Зөв шүү дээ. Асгаар шаачаад бид өдрийн талыг авлаа гэж. Хавцар шаа шаа шаа. Явж явж явж. Юу авч тий доошоо. Тий. Бас эвгүй юм. Өөр. За энэ бол тэгэл доошогоор ингээд яг л өмнөр байгаа юм шиг байна. Доороос том мөсөн голтой байна. Ингээд энэ хүмүүсний энэ юуны хөмөгний нэг дээд талын нуруугаар л яваад байгаа шиг байна да. За ингээд энэ нэг том мөсөн уул байна. Энэ дээр нэг жижиг нуур байна. Энэ доогуураас хангалтаан байна. Нэг метр хэрээтэй л юм шиг. Урт нь яг энэ харагдаж байгаа. Энэ дээшээ болох юм бол биш. Хэсгийн зам ингээл. Энэ дээр одоо ингээд жижиг нууртай. Хөөх. За нэг жижиг. Жижигхэн өгсүүр хэсэг. Ингэж явж байна. За нэг ийшээ өсөж байна. Ийшээ бүр янзын юм байна байгаль байгаль. Аав шөгш. Зя. Алин байрхан дээр амжилттай авирлаа даа гэж хороо. Хөө нэр. За хоёр. Яа. Яа. Тэр явж явж. Йоо. За. За нэг чанартай 20 минут байж байгаа, тэгээ бууцгаая даа. Тэгээ цагаагаар ёстой гоё байна. Цаг. Энэ чи бас тэр чигээр юу я бүр юм чи. Энэ ямар аймар уул зүгээр. Тэгээд өмнө нь юунаас харж л байгаагүй юм байна. За хэд гинэ өгшөн дахиад хэлтээ. За яг одоо энэ дээр бол 3946 зааж байна. За ингээд ойр авих юм бол хамгийн өндөр одоо дээр болж байна. Тэгээд хойно цаанд иглээ. За ингээд орон нутгийн цагаар 4 хагас гэж та Олимп дээр гарлаа. Хэтэрхий оройтсонд уучлаарай гэж. Хүн бас алдаж болдгийг шүү дээ гэж. Үнэхээр сайхан өдөр байна тэгээд. Аймар гоё тогтуун байхаар нь л ялчгүй дээшээ явчлаа тий. За. Эй. Үгүй. За ингээд өмнө явж байсан хүмүүс ингээд талаас хараад бас талаас. Яа би нэг иймэрхүү газар бууж байгаа..